За мах хүлээ авах хэсгийг маань, мах хүлээ авах хэсгийг маань 9-11 сарын үед шуллагаа хийдэг. Шуллагааны үед энэ хэсгэлт хүлээ авах өрөө маань байна. А одоо 4-5 сард болохоор хэсгэлт өрөөг ашигладаг. За дараагийн хэсэг маань болохоор шуллан ангилах хэсэг байгаа. Шуллааны үед шуллагааны хэсгээр хэрэглэнэ. А одоо шуллаа зогсон учраас амталсан мах хийж энэ хэсгийг ашиглаж байгаа. За шуллагааны гарсан 20 кг маха хасах гүн хөлдөөгчө хөлдөөгчөнд 20-20 кг фокуслаад 24 цаг хөлдөөлт явагддаг. За хөлдөөлт явагдсан маха хэсгээлтийн өрөөнд цохих гормын давуу хэсгээгээд хэрчилтийн өрөөнд хөрөөдөх мах уу хэрчих мах уу хэрчилтийнхаа төрлөөс хамаарад хэрчилт энэ өрөөнд явагддаг байгаа. Тавлгааны өрөөнд хэрчигдсэн мах англин сорталгаа хийж 5-5 кг баран савлаад металл детекторээр оруулаад хасах 30 г-тэй хөлдөөгчөнд 24 цаг хөлдөөлтөй явуулдаг. За хөлдсөн маха хайрцаглалтын өрөөрөө оруулаад 20-20 кг-аар нь савлаад хайрцаг савлсан маха хадгалах 18 руугаа энэ хаалгаар гаргаж зөөвөрлөж оруулна. Хайрцагласан мах орох агуулах маань бэлэн бүтээтгэн агуулах байгаа. Энэ агуулах руу хайрцагласан махаа оруулаад хасах 18 хүнд 6 сар хүртэлх хугацаагаар хадгалдаг. За орж ирсэн захиалгын дагуу хасах 18-д хайрцагласан махаа ачилтын хэсэг рүү гаргаад зориултын тээврт тээвэрлэгдэж ачих машин минь зогсоод тээвэрлэгдэж явдгаа.